Монгол улсын их хурлын дараа улсын их хурлын эрхэм гүшүүдээ хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хангах, хамгаалах, оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны талаарх Монгол улсын ерөнхий сайдын мэдээллийг сонслоо. Улсын их хурлаас 2016 онд хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийг баталсанаас хойш хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах, тэдний нийгмийн оролцоог дэмжих, нийгмийн хамгаалыг сайжруулах эрхцүүлэн орчныг боловсронгуй болгох чиглэлээр хөдөлмөрийн тухай хууль, нийгмийн даатгалын багц хууль, боловсролын багц хууль болон бусад цөөнгүй хуульд нэмэлт өөрчлөлтүүдийг оруулж шинчилэн баталсан билээ. Гэвч Монгол Улсын үндсэн хууль заасан хүний эрх, нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай конвенцүүдийн заалтууд болон дээрх хуулиудын хэрэгжилд хангалтгүй байгаагийн үр дагаврыг хөгжлийн бэрхшээлтэй иргэд эдэлж байгааг та өдөр тутамдаа харж байна. Нийн тэргуунд үндсэн хууль заагдсан амьд мэд явах хөдөлмөрлөх эрх зөрчигдөж байгаа талаар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах төрийн бус байгууллагууд байнга анхааруулсаар ирсэн. Өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сар бүр авдаг дэтвэр 325 сая төгрөг өрөг. Тэднийг байнга асарч байгаа иргэнд олгох тэтгэмжийн хэмжээ 275 сая төгрөг байна. Гэтэл хүнсний бараа бүтээгдэхүүний үн 2-3 дахин нэмэгдсэн энэ үед хүнсний наад захын хэрэгцээг хангаж чадахгүй, шаардлагатай им тариагаа авч хүрэлцэхгүй, өмсөх зүхэн танхаас ахуулаад тухайн амьдрал маш хүнд, эмзэг буюу шууд хэлхэлэхэд ядуурлын төвшөнд очиж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд зөвхөн тэтгэмж авч амьдрах гэхээсээ илүү өөрийн боломжийн хэмжээнд тохирсон хөдөлмөр эрхлэх хүсэл сонирхол их байдаг ч тэднийг ажилд авахгүй. Ажлын байраар хангах боломжгүй байгаа нь хуулийн хэрэгжилт хангалтгүй байгааг илэрлээ. Өнөөдөр хөдөлмөрийн насны 90 мянга орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн зөвхөн 13 мянга гаруй нь хөдөлмөр эрхэлж байгаа нь маш хангалтгүй үзүүлэлт юм а. Хөдөлмөрийн тухай хуулийн өмчийн төрөл хэлбэрээс үл хамаарч 25 ба түүнээс дээш ажилтнтай аж ахуйн нэгж байгуулга нийт ажлын байрныхаа 4%-с доошгүй орон тоонд хөгжлийн бэрхшээлтэй хүнийг ажилуулна гэдэг залт яагаад хэрэгжихгүй байна вэ? Засгийн газар санаачлан төрийн бүх байгууллагад хуулийн энэ заалтыг хэрэгжүүлж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилуулах, хувийн хөгжлийн байгууллагад татварын урамшуулал, хөнгөлөлт үзүүлэх замаар энэ хуулийг хэрэгжүүлэх боломж байна уу гэвэл байна. Зөвхөн халамжлуулах биш, бүтээх, сэтгэх, хийх хүсэл эрмэлзэлтэй олон мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төрийн бодлогоор үр дүнтэй дэмжин ажиллаарч гэж шаардмаар байна. Манай улсын хөгжлийн бэрхшээл өдөр тутамдаа тулгарч байгаа томоохон бэрхшээл нь хүртээмжийн асуудал юм. Өөрөөр хэлэх юм бол жил болгон олон арваараа ашиглалтанд орж байгаа орон сууцны барилга, сургууль, цэцэрлэг үйлчилгээний газрууд, зам зогсоол, худалдан авч байгаа тээврийн хэрэгслүүд нь стандарт шаарлаг хангаагүй. Хөгжлийн бэрхшээлтэй иргэнд улам бүр бэрхшээл үүсгэж, хүндрэл учруулж, хөгжлийн бэрхшээлтэй иргэн нийгмийн амьдралд бийдан оролцох боломжийг хязгаарлаж байна. Энэ бүх асуудлыг зохицуулах стандарт хуулийн зохицуулалт байсаар байтал хэрэгжихгүй байгаагийн шалтгаан нь албан тушаалтнуудын хүнд суртал, ажилдаа хорь, авилгын шинжтэй үйлдэлөө сүүлийн 8 жил ирэх барьсан Монгол Ардын нам хүсэхгүй, хэрэгжүүлэхгүй, хянахгүй, шаардахгүй дүр эсгэж үйлдэлэр биш амаар ажиллаа хийдгийн тод жишээ дэлгэрэл юм а. Энэ мэтэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хуулиар тогтоосон эрх зөрчигдөж тэдний хөдөлмөрлөх, сурч боловсрох, нийгмийн харилцаанд эрх тэгш оролцох, эрх хангахдахгүй байгаа нь төрийн байгууллага үүргээ хангалтгүй биелүүлж байна гэж дүгнэхэр байна. Мөн хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газрын бүтэц зохион байгуулалтыг оновчтой болгон үйл ажиллагаа явуулах эрхцүүлэн орчныг тодорхой болох хэрэгтэй. Хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хамт олонд дүшиглэн хамруулан хөгжүүлэх, тэдний үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг зах зээлд нийлүүлэхэд дэмжлэг үзүүлэх, төсвийн хөрөнгөөр хийх худалдан авалтанд тэргуун ээлжинд хамруулах зэрэг ажлууд хийгдэхгүй байна. Түүнчлэн хөгжлийн бэрхшээлтэй хүний талаар зөв ойлголтыг нийгэм төлөвшүүлэхэд чиглэсэн бодлого хэвлэл мэдээллийн хэрэгслийн сурталчилгаа сургалт ч өгүүлэх зарудлаа. Сүүлийн жилүүдэд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийг дэмжих чиглэлээр улсын төсвөөс олох хөрөнгө оруулалт багассаар 2023 онд хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хамгаа ерөнхий газрын багцад 1 төгрөг суусангүй. Хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөдөлмөр эрхлэлтийг дэмжих дэд санд төрүүлэх орлого 2021 онд 11.5 тэрбум төгрөг байсан бол 2022 онд 4.7 тэрбум төгрөг, 2023 оны эхний 3 дугаар улирлын байдлаар 2.8 тэрбум төгрөг болж буурснаас гадна тус сангийн хөрөнгийг зориулт босоор зарцуулсан мэдээлэл сонсогдох болсоор удаж байна.
хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд нийгмээс тусгаарлах бус, харин ч ажлын байраар хангах, өрхийн үйлдвэрлэлтэнд тэргүүн ээлжийн дэмжлэг үзүүлэх, сургах, олон нийтэд өршиглэн хөгжүүлэх замаар тухайн хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг тэдний гэр бүлийг дэмжих нь цаашлаад төрийн зүгээс дундаж давхрыг нэмэгдүүлэхэд чухал алхам болох юм а. Одоогоос 4 жилийн өмнө боيو 2019 оны улсын төсөвт 3 аймагт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төвийн барилгын хөрөнгийг тусган хэрэгжүүлчих хэсэг идэж түүнээс хойш нэг ч төв нэмж баригдсангүй. Гэтэл улсын төсвийн ов зарлага хідэн их найдаар шаардлагагүй хөрөнгө оруулалт хөшөө дурсгалт олон тэрбум төргийг зарцуулж байгаа нь хүнэн гисэн сэтгэл дутуу байгаагийн илрэл юм а. Иймд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хангахтай холбоотой хууль тогтоомж дүрм журмын биелэлтэнд засгийн газрын зүгээс онцгойлон хяналт тавьж зохион байгуулалтын оновчтой шийдлүүдийг гарган шаардлагатай хөрөнгийн их үүсвэрийг шийдвэрлэж ажиллах нь зүйтэй гэж сөрөг хүчний бүлгийн зүгээс үзэж байна. Өнөө цагт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төрөлхийн болон олдмын шалтгааны судалгааг хийж урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах нь чухал асуудлын нэг болоод байна. Цус ойртолд ургийн гажиг үүсгэж сэргийлэх, оюуны бэрхшээлийн шалтгаануудыг бууруулах арга хэмжээнүүдийг авах, бусад улс орнуудын дурс судлах ажиллагаа ямар төвшөнд явж байгаа нь дэндүү бүрхэг байгааг онцлон тэмдэглэмээр байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүний таатай аюулгүй орчинд амьдрах, сурч боловсрох, шийдвэр гаргах үйл ажиллагаанд оролцох, улс төрийн эрхийн эдлэхэд сад болж байгаа үйлдэл эсвэл хүг Монгол улсын нэгдэн орцсон Нэгдсэний байгуулгын конвенцт ч хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуульд ч ялгарлан гадуурхалт гэж заасан байгааг бид мартаж болохгүй. Түүнчлэн хөгжлийн бэрхшээлтэй гих хөгжлийн бэрхшээлтэй иргэн гих хуулийн нэршил зөв үү? Хөгжлийн бэрхшээлтэй иргэн хэмээн тодтогч байгаа аргачлал дэлхийн улс орнуудын шигтэй нийцэж байна уу гэдгийг ч бас бодолцох цаг болжээ. Монгол улсын засгийн газрын зүгээс хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн үйл ажиллагаа хууль хэрэгжилт хангалтгүй байгаа байдал тэднийг тэтгэмжийн мөнгөөр амьдрах ядуу амьдрах нөхцөлөд дүлхэж байгааг анхааралтай авч төрийн зөв үр дүнтэй бодлогоо хэрэгжүүлж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эдлэх хэрэгтэйгш хүртээмжтэй нийгмийн харилцаанд оролцох нөхцөлийг сайжруулах ажиллаа хийхгүй байгаа албан тушаалтнуудыг хууль хэрэгжүүлэхийг шаардах зөрчлүүдийг арилгах чиглэлээр улсын их хурлдах ардчилсан намын бүлэг эрх өрштөд шаардлага тавьж анхаарал хандуулж ажиллах болно гэдгийг энэ зарчмад дурдъя. Анхаарал хандуулсанд баярлалаа.